бүрэн энэ өдрийн мэнд хүргэе. Энэ тогтоолын төсөлд дэмжиж байгаамаа. Монгол улсын эдийн засгийг солонгоруулж ажлын байр бий болох том бололцоо. Тэгтээ бас хийх тийм амаргүй зүйл биш. Өнөөдрийн байдлаар дэлхийд 5400 чөлөөт бус байгаа. Эндээс тоотой хэдэн л одоо үйл ажиллагааны амжилттай явагдаж байна. Жишээлбэл одоо Инчоны чөлөөт бус байна. Энэ бол одоо өнөөдрийн байдлаар бол 5 нанометрийн чип үйлдвэрлэдэг. Бас дээрээс нэмээд анх байгуулагдаад эхний 4 жилдээ 39 тэрбум доллар хөрөнгө оруулалт татсан. Энэ нь бараг өнөөдөр Монгол улсын эдийн засгаас дөрөв дэх том хөрөнгө оруулалт татсан. За 2020 онд нэг хоёр анхаарал чөлөөт бус байгаа. Нэг нь Дубайн чөлөөт бус. Энэ нь бол хамгийн одоо таатай оноо авсан чөлөөт бус. 60 мянган ажлын байр бий болсон. Мөн одоо өдөр болон 2000 компанид бүртгүүлж байгаа. За дараачих нь бол Морокод нэг Танжир Медсон гэж байгаа юм. Энэ нь бол тухайн үед Африкийн оронд хамгийн том чөлөөт бус мөн хамгийн амжилттай нь хоёрт орсон 2020 оны индексээр. Энд бол ойролцоогоор нэг 90 мянган ажлын байр бий болоод мөн одоо юу том том одоо үйлдвэрлэл явуулдаг, экспортлол зориулсан. За энэнийг дүгнж үзэхэд бол чөлөөт бустай амжилттай яг хүнд бол хамгийн хэрэгтэй зүйл нь юу вэ гэвэл сайн маань гүшүүд маань хэлж байна. Нэгдүгээрт дэд бүтц. Хоёрт бизнесийн таатай орчин. А гуравт одоо хүн суртал байхгүй гэх мэт л одоо зүйлүүд байна л да төрөөс. Тэгэхээр миний асуух ч байгаа зүйлүүд бол давтчих юм л да. Гэхдээ жоохон тодруулж асууад нэгдүгээрт энэ дэд бүтцтэй ямар хөө хэмжээний хөрөнгө оруулалт татсан байж татах төлөвлөгөө байна гэж асуусан. Төрөөд тэг гүшүүдээс асуусан болохоор би нэг давтаад явах уу. Харин энэ үн дээр ногоон хөгжил болон одоо сэргээх эрчим хүч байгаа юу тийм юм бодож байгаа юу гэж асуумаар байна. Хоёрт ямар байдлаар татвар болон бусад хөнгөлт байгаа вэ? Жоо прагматикар асуувал жишээлбэл одоо иргэн дорж чөлөөс бүс дотор одоо финтек ч юм уу блокчейн дээр суурилсан компани байгуулад ажлын байр бий болгох гэж бодъё. Тэгвэл юугаар дэмжих вэ? Яагаад Улаанбаатарт байгуулсанаас илүү таатай орчин байх юм бэ? Юугаар илүү байх юм бэ гэдэг асуумаар байна. А гуравтх нь бол засаг захиргааны дараа ярихад одоо жишээлбэл одоо санхүүгийн төв болоё гэж ярьж байна. Тэгвэл юу гэдгийг одоо хөрөнгийн бирж мүү аль эсвэл крипто валютын биржэнд байгуулъя гэвэл чөлөөтэй юу хинээс ямар зөвшөөрөл авах хэрэгтэй вэ? Хоёрт нь одоо юу гэдгийг private equity hub байгуулад стартап болон гарааны бизнесүүд хэмжээс хөрөнгө татах гэм болцоо нэгдэх тийм орчин үүсэх үү? Татварын ямар нэгэн байдлаар хөнгөлт байгаа юу юм хэрэг зүйл гэж асуумаар байна. Баярлалаа. За 81-р микрофон дээр ажиллаж хэрвэлээ. За Бачгур гүшүүний асуултанд хариулъя. За үнэхээр таны хэлдэг үнэн одоо хамгийн амжилттай хэрэгжиж байгаа загварууд бол Инчоны эдийн засгийн чөлөөт бус түүнийг одоо бид нар бас судалж үнэхээр одоо төр засаг нь гадаадын хөрөнгө оруулагчт нь маш тогтвортой ажиллах хууль эрхцүүн орчин бүрдүүлж өгснөөс амжилттай хэрэгцсэн юм хамгийн сайн загваруудын нэг юм бэлээ. За Дубай мөн бас одоо эдийн засгийн чөлөөт бусын хувьд дэлхийн ер нь бизнес эрхлэгчид бүгдээрээ бараг Дубай руу одоо хошуурч байна. Таны сайн хэлдэг үнэн одоо бараг өдөрт 2000 шинэ аж ахуй нэгж бүрдүүлж байна гэдэг нь тэнд бол өнөөдөр бүртгэлийн үйл ажиллагааны татварын санхүүгийн одоо олон улсын төв байгаа учраас бүх боломж нээлттэй байна. Татваргүй зонд хэвээрээ байна. Тэгээ тэнд бол үйл ажиллагаа хамгийн амжилттай хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ загваруудаас ер нь бид нар бас нэлээд шинэ дугуй зохиохгүйгээр хуулах одоо ийм хэрэгцээ шаардлагууд байна гэж үзэж байгаа. За тийм учраас бид нар эдийн засгийн чөлөөт бүс дээрээ саяхан хилдэгчлэн ямар ч хэсэн санхүүгийн хаб үүсгэх тийм боломж бол байна. Бид нар ягаад гэвэл хоёр хөршийн дунд байгаа учраас манад бол боломж нь бол хамгийн өндөр байна. Тийм учраас энэ асуудлыг их хурлд засгийн газартаагаар ярьж яаж шин одоо хуулийн төсөл санаачилж оруулж ирж бас дэмжлэг авж яаж тэр одоо эдийн засгийн чөлөөт бүс дээр байгуулагдах эдийн засгийн хаб буюу ер нь энэ олон улсын санхүүгийн төв нь ямар байх вэ гэдгийг хуульчлуулж авах нь зөв юм байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ талаар бид нар бол материал бүрдүүлж та бүхэнтэй хамтран ажиллаад хуулийн төсөл өргөн барья гэсэн бодолтой байна. Ер нь бол байгуулах нь зөв гэж үзэж байгаа. Аа тэгээд дараагийн нэг одоо гол асуудал нь бол
эдийн өнөөдрийн одоо их хурл дээр орулж байгаа бидний хамгийн гол зорилго бол нэгдүгээр одоо эдийн засгийн чөлөөт бүсийнхаа статусыг баталж авч байгаа. Нөгөө талаас газрын одоо координатаа тогтоолгож аваад алвжуулж байна. Ингээ өнөөдрөөс цааш бид бол ер нь одоо хөрөнгө оруулалтуудыг яаж татахын, дид үтсээ яаж татахын яг тэр одоо мянган гаг бид нар бол ингээ том зургаар нь ингээ хэрвээ энэ асуудлыг яриад явах юм бол магадгүй нөгөө 10 жилийн дараа ерөөс байгуулж чадаагүй шттэ та нар гэдэг энэ гişүүдийн болгоомжтой байгаа асуудал үүсэх магадлалтай. А тийм учраас өнөөдөр бол энэ технологи өндөр хөгжсөн энэ цаг үед бол бид нар ногоон хөгжил, байгаль экологийн тэнцвэрийг хадгалсан технологийн шийдлүүдийг ашиглаж, сэргээгт хэрчм хүчийг ашиглаж, дулааны цахилгааны асуудлуудыг шийдэх, цэвэрлэх байгууламжийг шийдэх, эсэгчлэн дэд бүтцүүдийг шийдэх боломж бол бүр хангалттай бүрдсэн байна. Манай төр хувийн ихшлийн түншлэлээр хөрөнгө оруулагч аж ахуйн нэгжүүд өөрсдөө ороод хийх боломж болцсон ч байна. Тийм учраас бид нар энэ дээр бол нэлээд судалгааны ажлуудыг гаргасан. Ер нь бол төр эдийн засгийн чөлөөтсийн шийдвэрээ гаргачих юм бол тэгээд эрхцүүн орчны хувьд зөв шийдэл гаргаад өгч юм бол хувийн ихшлийн хөрөнгө оруулагчид өөрсдөө энэ асуудлуудаа шийдвэрлээд явах боломж. За байнгын орооны санал дэгдлээ холбогдуулаад эдийн засгийн байнгын орооны дарагч Амблын Гонбаатар нэмж хариулъя. Энд дэр байгаа шүү дээ. За баярлалаа. За Бачгуур гишүүн их чухал зүйл хөндөж байгаа л доо. Энэ гишүүд бол олон чухал асуудлуудыг ярьж байгаа. Ер нь одоо эдийн засгийн чөлөөт бүс байгуулах тахлаар маш тодорхой байх ёстой зүйл бол дэд хүчтэй асуудал байж ич хүмүүс хөрөнгө оруулна. Хүмүүс гэдэг нь гадны дотны хөрөнгө оруулалт төрийнч бай, одоо төрийн босч бай том хөрөнгө оруулалтууд орно гэдэг дээр одоо санал нэг байгаа. Тийм учраас одоо босод чөлөөт бүсүүд яаж яасан бэ гэхлээр төрлөө чин зам очсон, дэд хүчтэй очсон. Тэгэхээр компаниуд нь ороод үйл ажиллагаа явуулахад маш бүх зүйл нь ойлгомжтой учраас тэр дэд хүчтэй маш ашигтай явж байгаа. Тэгэхээр Монгол улс бас ийм зүйлүүдийг хийж сураагүй байгаа нь энийг анзаарагдаж байгаа юм л та. Тэгэхээр бид яг бодлогоо гаргалаа. Тэгээд дэд хүчтэй одоо бид нар яаж шийдэх үү гэдгийг маш сайн яриад хийх хэрэгтэй. Зүгээр зарим гишүүд, зарим яамны сайд нар бол том одоо зургаар нь харан том одоо төрийн хөрөнгө оруулалт оруулж ийж том дэд үүсгэхийн гээд байгаа нь бол надад бол учир тутагталтай харагдаж байна. 400 мянган хүн гэдэг юм уу 100 мянган хүний дулааны станц барина гэвэл тэр станц чинь эхний 5-10 жил нь байн галтагталтай. Ерөөсөө тэр 100 мянган хүн нэг дор суглачихгүй шүү дээ. Тэгэхээр эхлээд жижиг жижиг дэд бүтцүүдэд бий болгоод дараа нь сууршлын бүс томоохон хэмжээгээр болов томоохон станцаа барих нь зөв байхгүй юу? Тэгвэл өнөөдөр тэр хоосон газар дээр 100 мянган хүний дэд бүтцсэн гэвэл Монгол улсын эдийн засаг дийлэхгүй. Тэгэхээр бид яах ёстой вэ гэвэл зам харгуугаа сайжруулах ёстой. Дэд бүтцүүдэд тэр хувийн өвчлөлтэйгээ нхийгээ хийх л ёстой. Тэгвэл ухаантай юм сонсоод байвал энд бүтэхгүй шүү. Тэгээд тэрнээс гад нэг зүйлийг хэлэхэд 23 24 онд одоо шийдэгдсэн хөрөнгө оруулалт бол байхгүй шүү өнөөдрийн хувьд бол. Энэ чинь сууршлын бүс дээр шийдэгдсэн тэр 30 тэрбум чинь сууршлын бүсийн асуудал. А чөлөөт бүс дээр бол одоогор бид бол албаныхаа бичиг баримтыг л баталгаажуулж авах гэж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Баярлалаа. Улсын хурлын гишүүн Ширнэн Бандын ачаа асуулт асууна.